За, одоо сая маш олон хүн ярьлаа да. Энэ салбарт тулгамдж байгаа гол асуудал энэ МИАТ Кориа аирын монополоос одоо таныг салгаж өгөөрэй л гэж одоо хүсье да. Монгол улсад төрснөөр хамгийн үнэтэй билетээр зорчдог, хамгийн үнэтэй жуулчин ирдэг. Энд энэ чинь одоо бидний бүх хөгжлийг боомилоод байна л да. Зочид буудал, үйлчилгээ гэдээ олон зүйлүүд бас энээс шалтгаалаад байгаа учраас өрсөлдөх компаниудыг л оруулж ирвэл хурдацтай болов уу гэж бодох юм биш үү. Тэгээд өрсөлддөг компаниудыг оруулж ирж зах зээл өрсөлдөөнд нь оруулаач ээ. Дан монополоор нь ингээд хайрлаад байд юм уу, хамгаалаад олон хэлж байгаа. Энийг бол одоо биелүүлж өгөх байх аа гэж хэлье.